Өдөртөө хүний нэрөө мэндийн хургийг 12 чөлөө цөвлөөс бэлтгэн хургадаг нутгийн цаг мэдээллийн хөтөлбөр хэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Та бүхэн ихний мэдээллийн хургийг Монголын дорнод хэл халахгүй орчимд Японы цэргийн хүчийг Монгол зөвлөлт холбоот улсын хамтарсан хүчээр бут цохиж Монгол улсын тусгаар тогтнол бүр эрхт байдлыг хамгаалсан халахгүй ялалтын 75 жилийн улс орн даяар өргөн дэлгэр тэмдэглэж байгаа. Үүнтэй холбогдуулан өнөөдөр аймгийн удирдлагууд 12 сумд амьдарч байгаа Ахмад Айчтай хүлээвч хүндэтгэл үзүүллээ. Халахын голын 1939 оны ялалтын 75 жилийн энэ оны 8-р сарын 20-ос эхлэн тэмдэглэж байгаа. Халах голын дайн болон 1941 оны чөлөөлөх дайнд их орон ард түмнийхээ төлөө тулалдаж явсан манай аймгийн Ахмад Айчтаас 13 нь амьд сэрүүн ажиллаж байна. Эдгээр Ахмад Айчтын 5 нь 12 хотод амьдарч байгаа бөгөөд халах голын ялалтын 75 жилийн тохиолдуулан эдгээр ахмадуудыг орон нутгийн удирдлагууд хүлээн авчулсан хүндэтгэл үзүүлэх үйл ажиллагаа өнөөдөр нутгийн захиргааны ордонд боллоо. Ахмад Айчт болох Цэдэв Дорж, Цэгэв, Цэдэн Дорж, Зундуй Дамбаа нарт эх оронд аюул нүүрсэн үед эр зориг тесвэр хадуучлаараа амхааргүй тэмцэж улсынхаа цусгаар тогтнолыг авчирсан талархаж байгаагаа илэрхийллээ. Тэгэхээр энэ 2014 он бүлэх онцлог жил Монгол улс хүрч зэрэгтэй Оросын холбооны улсын хамт Японы төрөнгөлөгчдөг суусуу Цэдэн Дорж сууж та. Японы одоо эзлэн төрөнгөлөгчдөг одоо бут цогсны 75 жилийн түүхт он жилээ. Тэгээ Монгол улс орн даяар 8-р сарын 20-ос хойш үндсэндээ 9 сарын 10-т хүртэл халах голын ялтын 75 жилийн ойг өргөн төгөлдөр тэмдэглэж байгаа. Та бүхэн ойр үед харж байгаа Монголын зүүн хязгаар болсон Дорнотой аймгийн халах гол, Буйрнуур, за Менингийн тал одоо энэ болсон дайны тухай Орос Монголын түүхчид олон одоо баримтчгууд гаргаж байна. Мөн урлаг соёлын олон арга хэмжээ зохион байгуулж байна. За хамгийн сүүлд нь Орос улбаны улсын төрийн тэргүүн энэ 75 жилийн ойн хүрээнд айлчлан ирж бас Ахмад Айчтд хүндэтгэл үзүүлж байгаа маа үзүүлсэн. Тэрний арга хэмжээ өчгөр болсныг бол та бүхэн сайн мэдж байгаа. Тэгээ манай Өвөрхангай аймагт 1939 оны дайнд оролцсон 1945 оны дайнд оролцсон одоо нэг 13 Ахмад Айчин амьд сэрүүн үлдсэн байгаа. Тэ. Энэ Ахмад Айчт бол үндсэндээ 45 оны чөлөөлөх дайнд оролцсон Ахмад Айчт үлдсэн байгаа. Тэгвэл бид нар нэгэнт одоо халах голын ялтын ойн үеэр дайнд оролцсон Ахмад Айчтай хүлээж авъя гэт. Ингээд 13 дайчнаа өнөөдөр одоо түүний 5 нь 12 дээр байна. Тэгээ бусад нь болохоор 20 хужирт богд гэсэн сумдд байж. Баян өндөр гэсэн сумдд байна. Тэм учраас бол манай одоо үндсэндээ дайнд оролцсон ахмадас бол 13 ахмад үлджээ гэсэн үг. За эх жил бол их онцлог жил байгаа. 2015 он бол чөлөөлөх дайны одоо 70 жилийн ой болж байгаа. За энэ бол их том ой. За энийг бол мэдээж одоо бүтэн он даяараа бол тэмдэглэнэ. За тэм учраас бол манай ахмад айчид энэ арга хэмжээний хэтгтээ сайхан оролцсноо гэж ингэж найдаж байгаа. За ингээд аймгийн иргэдийн хурал засаг дарга хамгийн газрын нэрийн өмнөөс Ахмад Айчттай халах голын ялтын 75 жилийн ой баярын мэнд хүргэж за бас албан ёсоор одоо дурсгалын зүйл гардуулж хүндэтгэл үзүүлж байгаамаа. Эдгээр Ахмад Айчтын хамгийн өндөр настай нь болох алтан гэрэлгүй биеийн байдлаас шалтгаалan ирж чадаагүй бөгөөд түүний гэрт нь очиж хүндэтгэл үзүүлнэ хэмээн хэлж байлаа. 18 насндаа цэрэг татагдж 1939 оны дайнд оролцож явсан дайчид гээд бодохоор хамгийн залуу нь 93 настай байхаар байгаамаа. Энэ өндөр насыг насалж их орон тусаар тогтнолын чухам үн цэнийг хамгийн ихээр мэддэг эдгээр Ахмад Айчтын үгийг элдэр засваргүйгээр хүргэж байна. Байлдаан гэдэг чинь нэрийн нэлгээс хамгийн аюултай шүү дээ. Гэсэн юм шин тэр шүү дээ. Эдтэй энэ аюултай юм бол байлдаан. Байлдааны явж байсан бол бид нэр л мэднэ. Ингээд нэр нойр хүрдэг юм шигтэй нэ сайхан нөхдөөдөн бодоол. Энэ чинь бас эцэг дэрээсээ энэ 95 жилийн хагас ажил нэр нойр мөн хүрээд байгаа юм шиг. Энэ сайхан нөхдөөдөө хадталсан. За сайхан юмжилт гаргаж ирсэн. Ийм юм шүү дээ. 45 оны байлдаан бол 8 сарын 10-нд зарлаа. Тэгээд л төргийн хугацаанд болсон байлдаан шүү дээ гэж чинь. Энэ 95 нийт болж байгаа даргалах голын их бол үн жирсэн олон хоног болсон. Тийм ширүүнд боллоо л да ирээсэн. Нэг хүн ярьж байгаа юм нэ. Японы танк ирлээ гэсэн чинь нэг хүн юугаар гарнаа шийдгээд гурван гарнаад
Өөр дээр нь тавиад зарим нь бариад ингээд тэр танкийг эсрэг үйё. Хөрөө зэрэгтэй зэрэг гарнаадаар устгаж байгаа гэж ийм үүрэг өгсөн байгаа шүү дээ. Мөн эрэлхий зэрэгтэй. Тэр нь тгээ сайшаа явцсан байгаа юм. Тийм юм бий л дээ. Байн байл та ингээд чи нэрнээс аваад аюултай та. Эдэ энэ дэлхийд даяар л амгалан тайван байгаа сан даа гэж залбирч суух юм да. Олон улсын байдал бол хүндэл байх зэрэг харагддаг юм да. Хэцүү бай нэрээс. Манай Монгол орон бол бид чинь зөвлөлт холбоод улсын хүч шүү дээ. Одоо хүртэл байгаа ч зөвлөлтөө ард тамирас салах хэрэг бол байхгүй юу гэсэн. Даанч байх. Харин сайн нэг ярьж байна. Сүүлийн үеэр нь харилцаа холбоо муухан байсан дээ зөвлөлтөө орилээ гэж. Тэгээ манай улсад бас гин байд юм байна. Саяхан юмд гараа үсэг зориулсан тэрийгөө хөөлдөдөггүй. Орос улс одоо сая 400 мянган хүнтэй сая хүнтэй юм байна л да. Тэгээд манай зэмлээд байна лээ. Та нар энэ нэг гараа үсэг зурцсан маань сая хөөлдөж байгаа чээ. Ажил болгооч ээ. Бийлүүлж байгаа гэж байгаа байдаг шүү. Тэр бол үнэн л өвдө. Тэгээ манай юм 13 хан дайц үрдэж тээ. Тэрний тоонд нь бид хэдл үлдсэн шиг байна да. Тийм байна. За тэгээд дахин хэлгээд аймгийн захиргаанд аймгийн иргэдийн хуралдаа ард түмэнд өвөрн анхаа ард түмэнд их хайртай цаашд нь амжилтгарай иргэдчдийн хайг сайхан тэмдэглээрэй гэж хэлж байна. Ахмад туучуудаа хэлж байгаа хүмүүсээ хамгаалж байгаа. Эхний хавалстаа чадлаа чадхаараа ажил хийх хөдөлмөр хийсээр байна. Дөрөв трендүүстээ астан болоод цаахан зүйтэн таамирдны төлөвийн байгууллага өтөж харж битэрч сайн сайхан юу чүлж байна. Гэсэндэр болсон бидний төгөөд цар төрийн байгууллага лаж үз. Сайхан хүндэлтэй үзэж. Ийм л нөөр юм гэдэг. Үй үй одоо нэг хэд манай баруун хилээр орж иж мачитыг үймүүлж өмчийн ургаж залуучуудын барьж аваач нэг тийм толдоонууд тэр юу чадаа босго дотго гэдэг нэг киноваа шүү дээ тэр чин дээ тэр үнд чилвээх явж байсан хүн дээ өгөөд. За ингээ та бүр гээд хүн тэтгэж манай хүлээж авч ийж гоц баярлаа. Ажлыг хамчилт хүсье. Эх орныхон төлөө сайн сайхан төлөө ажиллаж явах хэрэгтэй. Одоо би 88 тий байна. Тий. Би тэ эдний арай залуу нь лөө. Тий. Цэдэн дарж л амгаа остой гэтэр. Зондэд ам байгаа бахт энэ хоёр л ойлцсан. Тэгээ бид Улсын ажилд аймгийн захиргаа, сумын захиргаа дэвгээд 48 жил ажил хийсэн хүн. Улсад энэ аймгийн төлөө их л зүтгэсэн дээ. Аа би 1939 оны 5 сард анхлан зэрэгт тагтлаа. 19 настай. Тэгээ тэнд халхлын байлданд нэгдүгээр дивизэгт хотод байсан хотын нэгдүгээр дивизэд ойрлог тэнд очоод шин царгууд байлдааны бэлтгэлгүй гэж бидний ард талын ажилдаа оршоод дандаа хуучин царгууд нь яваад тэгээ би тэнд жил тойроод хойтон 40 онд бол хязгаар шилжиж хязгаарын 7-р дивизийн Вашингтон анжид очиж тэнд 6 жил гарын цэрэг ялгаасаа. За сүүлийн Юунд бол 45 оны хэд бол бид урагшаа өдөж яха явсан явахтаа чухам гинхэн газрын баруудтанд ороогүй. Ингээд л дайнд олцож явсан юм да. Тэр газар цулж явах 39 оноос 46 он хүртэл тэр ял хаасан юм хоо. Уг нь 41 онд би цаадагдах ёстой байсан чинь герман зөвлөлт рүү байран орж 2-р заншлид тэгээд би зэрэгээс халагдлгүй тэрчгээр харин гүчнийхээс нь зэрэг халахж ярхаа байсан. Тэгээд тийм олон жил болсон юм ба. Би одоо 95 хүрээд байна. Ой залуу хөөгчүүд одоо өөрсдийн биеийг хүмүүжүүлэх олдвчрал эзэмших. Энэ ажил тусалгүй дүнч хэрэгтэй байна. Хүнд олдсон мэрэгдэл олдвчрал гэдэг үг хэзээ ч ажилдахгүй юм. Тийм учраас бол тэмцэл зүтгэх хэрэгтэй.
Зөвлөлт Монголын хамтарсан цэргийн хүч хасгийн голд Японы самурай нарыг ясан нь цэрэг улс төрийн чухал ач холбогдолтой байсан юм. Мөн түншлэн Зөвлөлт Монголын цэргийн 1939 оны ялалтын ачаар Монгол улс эрхчлөө тусгаар тогтнол бүрэн эрхт байдалч баттай болсон нь маш чухал үр дүн юм а. Халх голын данд Монголын армийнхан 2413 хүнээ алдаж 10020 шарахтаж 216 хүн баригдсан гэсэн баттай бус тоо байдаг ба одоогийн бидний амьдарч байгаа амар амгалан эрхчлөөт дайнд ажингүй тусгаар тогтносон улс эх орныг бүтээх хийн тулд ам харгуу тэмцэж явсан дайчтай бид болоод бидний үр хүүхэд хоч ирээдүй огтхон ч өмөртөж болохгүй. Өвөрхангай иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2014 оныг хөдөлмөрлөлтийг дэмжих зорилттой чухал болгон зарласан. Үүнтэй холбогдуулан аймгийн хөдөлмөрийн хилцээс иргэдийн хөдөлмөрлөлтийг дэмжих ажилтай орлоготой болгоход чиглэсэн олон ажлуудыг хийж хэрэгжүүлж байгаа. Үүний нэгэн жишээ болох явуулын биржийг багууд дээр ажиллуулж үйл ажиллагаагаа иргэдэд илүү ойрт болсон байна. Олон шалтгааны улмаас иргэдийн ихэнх нь өөрт хэрэгтэй үйлчлэгийн мэдээллийг зохих газраас нь очиж авч чаддаггүй. Тэгвэл аймгийн хөдөлмөрийн хилтэс өөрийн үйл ажиллагаагаа иргэдэд илүү ойртуулж Харвын хэр сумын багууд дээр явуулын биржийг ажилласан байна. Иргэд явуулын биржээр дамжуулан хөдөлмөрийн хилцээс авч болох бүхэл л үйлчлэгийг авах боломжтой юм байна. Тухайлбал одоо зарлагдж байгаа нээлттэй ажлын байрны чагсаалтад танилцаж, хэрвээ ажил хайж байгаа бол бүртгүүлэх, ажил зуучлуулах, хөдөлмөрийн хилцээс хэрэгжүүлж байгаа олон төсөл хөтөлбөрүүдийн тухай мэдээлэл зөвлөгөө авах зэрэг өөрт хэрэгтэй үйлчлэгээнүүдийг авах юм а. Явуулын бирж өнөөдөр маргааш 2 өдөр 10 хэр сумын багууд дээр ажиллах юм байна. За ингээд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2014 оны хөдөлмөрлөлтийг дэмжих зүйл болгон зарласан байгаа. Үүнтэй уялдуулаад бас манай хөдөлмөр хэлтэс шинэлэг ажиллах тийм ээ. Явуулын биржийг 12 сум дээрх 11 багуудаараа ингээд аялуулж байна. Одоо ингээд 12 сумын 11-р баг дээр ирчээд ингээд иргэд хөдөлмөрчдөө хөдөлмөр хэлтсийн үйл ажиллагаа тийм ээ. Ажил зуучлах, үйлчлэгээ, ажлын байрны бүртгэл мэдээлэл, хөдөлмөр хэлтсээ хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөрүүдийн талаарх мэдээлэл, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрэлх бай, бас мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвөөс хамт олон маань ирээд мэрэгжил сургалт боловсролын төвийнхөө үйл ажиллагааны талаар ингээд танилцуулж байна. Тэр болгоныг аймгийн төв рүү орж чадахгүй байгаа хүмүүс өндөө байдаг тийм ээ. Энэ боломжийг ашиглаад одоо манай энэ дээрээ ажил хайхчаар бүртгүүлэх нээлттэй ажлын байрны захиалгыг харах тийм ээ. Тэгээд шууд зуучлах үйл ажиллагааг явуулах учраас тэгээд ингэж ойртож ирсэн дээр нь бас багуудын иргэд маань бас энэ боломжийг ашиглаад идэвхтэй оролцоороо тэгээд ажилтай орлоготой болоорой гэж хүсэн ерөөмөр байна. Төрийн үйлчлэгийг гаднаас авч цаг цаваа хэмнэн олон чухал мэдээллийг авахар иргэд ихээр цулирч байсан юм. Хөдөлмөрийн хилцээний явуулын бирж зорилттой бүлэг болох ажил хөдөлмөр эрхлээгүй иргэд рүү чиглэсэн нүдэ ос үйл ажиллагааны тод жишээ боллоо. Өнөөдөр буюу 9-р сарын 4-ний өдөр 6, 10, 11, 1, 9, 2-р багууд дээр ажилласан бол маргааш 3, 4, 5, 7-р багууд дээр ажиллах юм байна. Дээрх багийн иргэд маргааш явуулын биржээр үйлчлүүлж уурт хэрэгтэй мэдээлэлээ авч болох боломжтой юм а. Орон нутгад бас үйл явдлын мэдээллийг хүргэлээ үргэлжлүүлээд та бүхэн Монголд болоод олон улсад болж буй онцлог үйл явдлын мэдээллийг хүргэдэг интернет мэдээгээ хүлээвч үзээрэй.